Hi Cherries. За шинэ сарын мэнд хүргэе. За өнөөдөр бол 2025 оны 9 сарын 1 өчигдөр би Оддын хаус цуврал бичлэгийнхаа 2 дахь дугаарыг арай хийж ингээд цаг хүч хөдөлмөр гаргаад бичлэгээ хийгээл постлсон чинь YouTube цаанаас copyright гэдэг ялангуяа Солонгосын нэвтрүүлэгч чинь зохиогч ирэхээс болоод миний тэр бичлэгийг бол хүмүүст үзүүлэхгүй ингээд бүр хар нүүртэй болчиход гарахгүй байгаад байсан. Тэгээд за би тэгвэл бичлэгийг 2 удаа устгаад үнэхээр боломжгүй болонгуудаа хичнээн ингээд тухайн үедээ сэтгэлээр унж байгаа ч гэсэн за тэгвэл би Instagram дээр оруулаад үзье. Тэгээд TikTok дээр оруулъя гэдэг Оддын хаусын 2 дахь дугаарыг бол би тэгж оруулсан байгаа шүү. Хэрэв үзег бол үзээрэй. Бууж өгөхгүйгээр өнөөдөр 3 дахь бичлэгийг оруулах гээд байж байна. За өнөөдөр хэний талаар хэний гэрээр зочлох вэ гэхээр маш сонирхолтой алдартныг сонгож авсан байгаа. Энэ хэн бэ гэхээр Emma Chamberlain гэдэг ютубер бүсгүй байгаа. За энэ охин маань бүр багасаа ингээд YouTube дээр гой бичлэгүүд оруулж байгаад сүүлдээ энэ бүр Америкт даяар ингээд алдартай болоод одоо яадаг болсон бэ гэхээр өөрөө гэсэн Chamberlain гэдэг кофений брэндтэй болсон. За үүнээс гадна энэ бүсгүй маань Met Gala болон томоохон ивентүүдийн зочин хөтлөгчөөр бас ажилладаг болсон. За мөн үүнээс гадна өөрийнхөө YouTube суваг дээрээ подкаст хөтэлдэг болсон. За та нар яг сайн санаж байх юм бол одоо миний энэний өмнөх дугаар дээр оруулж байсан Kendall Jenner хүртэл энэ Emma Chamberlain гэдэг эмэгтэйгийн подкастт бас зочноор оролцсон байсан. Энэ эмэгтэй маань болохоор 2001 оны 5 сарын 22-нд төрсөн. Энэ жил дөнгөж 24 настай ирнэ. Карьер нь бол үнэхээр өндөрт байгаа. За тэгээд YouTube суваг дээр 12.1 сая subscribersтай, Instagram дээр болохоор 14.7 сая дагагчтай юм байна. Вау. За одоо бүгдээрээ гол сэдв рүүгээ орцгоё. За энэхүү Emma Chamberlain-ийн гэр болохоор LA буюу одоо Los Angeles-т байдаг. Дөнгөж нөгөө дудаагүй байгаа ийм хаус байна. За тэгээ энэ хаус надад маш их таалагдсан л да. Яа тэгэхээр маш олон одоо одуудын гэрээ гэрээ танилцуулсан зөндөө бичлэгүүд байсан. Гэхдээ тэр дундаа ялангуяа энэ Emma-гийн гэр яг л миний vibe те яг л би ингээд дотор нь ороод зүгээр ингээд амархад ч юм уу амьдрахад ийм тухтай санагдсан. За тэг хамгийн гол нь Emma ч өөрөө 2001 оны те яг юм Gen Z үеийн охин болоод ч тэр юм уу яг юм 70 80-аад оны хэм маягийг орчин үеийн хэм маягтай хослуулж өгөө. Тэгээ яг тунг нь гоё тааруулж өгсөн. Хитрхи одоо минималист биш, хитрхи максималист биш. Яг тэр голоор нь гэх юм уу тийм гоё гэр байгаа. Тийм учраас би энэ удаад Emma-гийн гэрийг сонгосон шүү. За одоо бүгдээрээ яг детальтай танилцъя. Emma-гийн гэр лөө оронгууд үүд хэсэгт нь ханан дээр нь нэг зурсан зураг байгаа. За энэ болохоор Emma-гийн аав нь зурж өгсөн. За тэгээ энэхүү зургийн яг доод талд нь юм шилэн ширээ ч юм уу тавиур гэдэг зүйл байгаа. За энийг болохоор Emma өөрийнхөө хамт ажилладаг хүмүүстэйгээ нийлж байгаад өөрөө хийсэн юм билээ. За тийм болохоор илүү үнцэнтэй гэсэн. За тэгээ Emma-гийн энэхүү зочны өрөө нь яг дээвэр хэсэгтээ юм шилэн цонхтой учраас за хажуудлын ханд байгаа тэр цонхноо за дээвэрт байгаа тэр шилэн цонхноос нар сайн тусч байгаа учраас энэ гэрэл өөрөө нарны тусал сайтай маш юм гэрэл гээтэй юм өрөө байгаа. За тэгээд надад энэ өрөө бол маш таалагдсан. За тэгээд ханаа нь ингээд тэг чигээр ингээд цагаан өнгөтэй юм шиг боловч энэ яг өрөөнд байгаа юм тод өнгийн зураг, тод өнгийн юм сэтгүүлүүд за тэгээд ийм ногоон өнгийн сандалч гэдэг юм те эдгээр зүйлсүүд байж энэ өрөөг илүү бүр өнгөлөг амьд харагдуулж өгч байгаа гэсэн. За том өрөөний энэ хэсэгт болохоор цонх болон дээд таазны цонх хоёр нь ингээ нийлж өгснөөр илүү бас гоё харагдаж өгч байна. За тэгээд энэ илүү гарсан хэсэгт ингээ буудангаа байрлуулсан. За тэрний обооны өнгө нь бас арай өөр байгаа. Зэм ногоон өнгөтэй. Гэтэл бусад хан нь болохоор энэ цагаан өнгөтэй. Тэгэхээр энэ ногоон өнгөтэй учраас яг байгалийнхаа одоо энэ навч тэг модны өнгөтэйг илүү гоё усаад өгч байгаа байхгүй юу. За саяны буудангийн наа талд нь пянзны хэсэг байна. За Америк айлуудыг анзаараад харах юм бол заавал нэг пянзны булантай байдгийн байна. Тогтжуулсан байдаг юм гэж би одоо анзаарч байна л да. За тэгээд энэхүү модон тавилганых нь яг дээд талд нь айгүй гоё хэлбэртэй бас өрмөц юм толиг байрлуулж өгсөн байна. За дотгошоо нэг онгоолгоод үзэх юм бол Beatles болон ABBA хамтлагийн Орс ингээ метрошка байна. За мэдээж ингээ пянцнуудаа бас байрлуулсан байгаа. За энэхүү нэг давхрын зочны өрөөний нэг талын ханан дээр нь тэг чигээр нь зурсан уран зургнуудыг байрлуулж өгсөн байгаа. За тэгээд яг энэ хананы яг доод талд нь маш юм урт модон тавирыг тавьж өгөөд дээр нь өнгийн маш гоё юм сэтгүүл номыг ингэж байрлуулж өгсөн байна. За энэ нас их гоё харагдаж байна те. За тэгээ энэ зурсан зургнуудыг болохоор аав нь зурсан. Гэхдээ 3 зургийн л Emma болохоор яг дэлгүүрээс судалдаж авсан юм байлээ. За энэ болохоор одоо нэг самрын тос гэж ярьдэн штэ. Тэр өөрөө Emma ч самрын тосон дуртай. Тэгээ саяны харагдаж үзэгдсэн 2 нохооны зургийг ч гэсэн Emma гаднаас судалдаж авсан юм байлээ. За дараагийн өрөө болохоор галтгооны хэсэг байгаа. Ялангуяа ирсэн зочд хоол идэх хэсэг гэх юм уу. За тэгээд энэ ширээний сонголтын танаараа өнгөний хувьд ч гэсэн сандалныхаа өнгөтэйгээ илүү адилхан. За тэгээ энэ өрөг тэг чигээр нь харах юм бол нэг жиг дөнгөтэй байгаа учраас энэ
энэ өрөөг одоо илүү том өргөн тэ маш гоё тийм цэлгэр харагдуулж өгч байна л доо. За ингээ үргэлжлүүлээд галтгооны өрөө байгаа. За энэ галтгооны өрөөний тавилганы өнгийг та нар сайн хардаа. Яг ийм завсрын пастел ногоон өнгийг сонгож өгсөн байна. За ямаа ч гэсэн яг одоо ийм ногоон өнгийг хувцсан байна тийм үү. За тэгээд энэ галтгооны өрөөний яг дээд таац хэсэг нь тэг чигээрээ бас цонх учраас нарны тусал маш сайн тусаж өгнө. За тэгээд энэ чулуун хавтанг хардаа энэ marble өнгө нь болохоор ийм ногоон туяатай учраас энэ галтгооныхоо өнгөтэйгөө илүү гоё уусаж өгж байна. За мөн одоо угаалтур болон карант нь ийм цэсэн өнгөтэй бас их чамаа сонголт байна. Хамгийн энэ өрөөний гайхалтай хэсэг юу вэ гэхээр аяг тавгаа угааж байхдаа ийм цонхоор том цонх ингээ байрлуулж өгсөн учраас гаднах одоо байгалыг харддаг нь үнэхээр том тансаглал واخгүй юу. Энэ бол үнэхээр гоё. За би түрүүн хэлсэндээ Emma өөрийн гэсэн Chamberlain Coffee гэдэг брэндтэй гэж хэлсэн шүү дээ. Тийм учраас Emma өдөр болгон кофе уудаг. За тийм учраас мэдээж энэ кофений машина байрлуулах хэсгийг мэдээж энэ тавилгандаа бас оруулж өгсөн байгаа. За тэгээд доотлын шургуул хэсэгтээ өөрийнх нь брендийн кофений өрнүүд байна. За дараагийн өрөө болохоор зочны ариун цэврийн өрөө байгаа. За энэ өрөө рүү орохоор нэг л тийм гоё дулаахан, ханамж тэр тэгээ ер нь ингээд орчин их тийм саунд байгаа юм шиг мэдрэмж өгөхөр байгаа байхгүй. За тэгээ энэ өрөөний хоёр том чимэглүүр чимэг байгаа. За юу гэхээр нэг нь болохоор угаалт уур нь ийм чулуу байгаа. Яг цэвэр чулуу учраас энэ өрөөг илүү бүр тийм гоё харагдуулж өгч байна л да. Тэгээд ер нь сүүлийн үеийн албартнуудыг хараад байсан чинь ийм чулуун одоо угаалт уурыг их сонгож хэрэглэдэг болсон байна гэж би бас анзаараад байна. За тэгээд хоёр дахь чимэг нь юу вэ гэхээр ханы материал нь. За хан болохоор яг гар хийцний бүр ингээд ийм сүлжиж хийсэн учраас илүү гоё тансаг гэж хэлж болно. За дараагийн өрөө болохоор dressing room байна. За энд нь мэдээж хувцснуудаа ингээ байрлуулсан шкафнда хийцэн байж байна. Гутлнуудаа ч гэсэн байрлуулсан. Тэнгүүтээ яг энэ өрөөний нэг буланд нь өөрийнх нь одоо косметикийн ширээг бас байрлуулж өгсөн. Эндээ бас ингээ нүр мөр ингээ будчихна. За тэгээд та нар нийтээр ингээ бодоо үзэх юм бол бүх өрөөнүүд нь ингээ анзаарах юм бол ямар ч хөшиг байхгүй байгаа. Уг нь айлууч ингээл унтсан хөшиг мөшиг тийм цагаан чүүл мүйл эдэн штэ тэгхгүйгээр яг л органикар нь энэ өрөөнд ямар ч тийм хөшиг алга байгалийн нар ямар ч амар сайн тусдгийн те. Тэгээд энэ өрөөнийхөө нэг буланд нь бас яг зөвхөн одоо вест одоо өлгцэн ийм булан байна. Emma болохоор яг ийм вест тэр өмсөх аяга дуртай. Emma-гийн мэдээж нөгөө бүх хувцснуудаа өмсчөөд харах нэг тойл байх хэрэгтэй шүү дээ. Тэгээд энэ тойл нь яг ийм үүлч юм шиг эсвэл нэг marshmallow юм шиг бас нэг юм гоё тойлтой байна. Тэгээд Emma-с энэ тойлондоос их хайртай гэсэн. За дараагийн өрөө болохоор chill hangout room байгаа. За энийг Emma хэлсэн шүү. Тэгээд яг хуу манайхаар бол яг л зочны өрөө л гэсэн үг л те. За тэгээд бас зурагттай. Тэгээд бусад өрөөнүүдэд ерөөсө хөшиг байхгүй гэсэн чинь энэ өрөөнд бол хөшиг бол байна. Мэдээж нөгөө кино мэнэ үзэх бүх хөшнүүдэ хаадаг л ахал та. За тэгээд энэ бод нас их гоё байгаад хэлбэр дүрсэн ч гэсэн юм тухтай гэх юм уу. За тэгээд энэ өрөөнд бас бөмбөрийг бас байрлуулж өгсөн байна. Ер нь бол энд л нэг тийм найз нөхдөйгөө уулзахад гоё тухтай байлгах үүднээс өрөөг ингэж гоё тогтжуулж өгсөн байна. За тэг хөшгөний өнгөн ч гэсэн нэг тийм тэс хөндлөн өөр өнгөтэй бос биш. Яг юм гоё модны атан шаргал өнгөтэй гоё уусан юм ногоон дууч юм шиг тийм хөшгийг бас сонгосон байна. За дараагийн өрөө болохоор зочны өрөө байгаа. За тэгээ би бичлэгийн ихэнд хэлчихсэн шүү дээ. Emma болохоор яг орчин үеийн загварыг 70 80-ад оны хэм маягтай ингэж хослуулсан гэд. Тэгээд энэ өрөөг харахад ч гэсэн яг ингээд орын харалтаа гадах ингээд бар марыг ингээд харахад надад яг нэг юм загалмаас эцэг гэд кино шүү санаанд орж байгаа байхгүй. Тэгээд энэ яг энэ орны хойд талын хэсэг нь юм хилэн материалтай учраас илүү гоё тухтай гэх юм уу. За тэг камин зугтай юм байна. Орных нь хажуу талны юм муурны үүр байна. За энэ болохоор ширээ харахад ингээд юм сакс шиг хэрнээ одоо гэдэг Emma орноосоо босмооргүй компьютер дээр ингээд юм хиймээр санагдсан үедээ энэ саксыг ашигладаг юм билээ. За Emma-гийн унтлагын өрөөний яг хажуу талд нь master ариун цэврийн өрөө байна. Гоё чулуун хатангаар бас гоё чимж өгсөн байна. За тэгээд цаатлын байн их гоё газтай байнтай хөөснөдгөө сах хөвчих та ингээд орчин тойрноо те тэнгэр мэнгэр ой модыг ингээд харах боломжтой. За тэгээд шүшүүрэн ч гэсэн нэлээ юм том өргөн зайтай юм шар өнгийн чулуун хатангаар ингээд ханаа ингээд тэгчгэр бүрхсэн нас их гоё харагдаж байна. Дараагийн хэсэг болохоор мини бар байна. Яг өмнөх дугаард оруулж байсан Kendall Jenner-ийн гэрийн дизайнтай жоохон төстэй. Заавал ийм мини барыг тогтчулж одоо оргосон байна. За тэгээд энэ тавилгынх нь материалыг харах юм бол ийм зэсэн материалтай. За одоо бүгдээрээ гадаах талбайтай танилцъя. За мэдээж хувийн хаус учраас гадаа пүүлтэй байх нь бол ойлгомжтой. Усан бассейны хажуу талд амардаг хэсэг дээр их сонирхол татж байгаа зүйл юу вэ гэхээр ийм эрдэнэ шишний хэлбэртэй ширээ байгаа. За эхлээд энэ ширээг болохоор нэг хүн өөрт нь бэлгэлсэн юм байна. Тэгээд их таалагдангуудаа дахиад өөрийнхөө мөнгөөр бүр хоёрыг худалдаж авсан юм байна. Дараагийн өрөө болохоор усан бассейнаас гарч ирэнгүүтээ шүшүүрд орох шаардлагатай. Тийм учраас шүшүүрний ийм өрөө гаргаж өгсөн. Тэгээд Emma юу гэжсэн бэхээр би энэ өрөөнд орж ирэхээр хүмүүст нэг тийм завин дотор суудсан юм шиг тийм мэдрэмж аваасаа гэдэг үг
үүднээс энэ өрөөнийхөө дизайныг бол гаргасан гэж байгаа. Дараагийн өрөө болохоор бас л зочны өрөө байгаа. Эма чинь ямар ч их олон өрөөтэй. Уг нь бол энэ гэрт хауст бол ганцаархан амьдардаг гэж байгаа байхгүй. Одоо ханы тэр зураг мургийг харсан ч тэр будингийн өнгийн харсан ч тэр яг тийм нэг далайн мэдрэмж аваасаа гэдэг үүднээс энэ өрөөгөө тогтчихсон юм билээ. Энэ таазан нас надад их сонин содон санагцсан гэх юм уу. Нэг үүсэн бөмбөг гэж бөглөө гэж ярьдаг лөө. Тийм материалаар тааза тэг чигээр яг энэ материалаар хийсэн юм байлээ. За ингээд Emma Chamberlain-ийн гэрээр зочилж дууслаа. Энэ хаус бол үнэхээр одоо гайхалтай сайхан хаус байна. Тэгээд баг амьдрмаар юм шиг мэдрэмж өглөө. Ингээд дараагийн бичлэгээр та нар хэн гэдэг алдартны гэрээр зочилмоор байгаагаа бас комент хэсэгт бичээрэй. За ингээд өнөөдрийн бичлэгт хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Бичлэг таалагдсан бол доор комент хэсэгт зүрхэн эможи үлдээгээрэй. I got some kale. I like kale because it doesn't get soggy very easily, and something I really don't like is soggy green vegetables.